чи зүгт нэмэг дулуса харин до халамар уужин долоо чинь юм би мама энийтэ харин до намаг ямар л чин аха аха чиний хажууд яха мэдхгүй маяна яна гарта би зармагтай аманда харин дутай би бодно дутай над бажуулах түрмийн кайд борон би хүрмэдэй лачам таунд гүгүдэй маар гүс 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 эй би бэцхан тийн тийн чиний хажууд хамгийн бэцхан сэтгэл үнцгэн бүгдийг хэлээд уудсан юм өндөр бай юуны төлөө өндөр бай яг гэж хитэд дэвлэр бай сэтгэл яг л төрчихтэй эй чимний харин бо чихэрлэг харин дүүх чихэвч зүуд намайг дулуулсан харин дүү чимний харин бо чихэрлэг харин дүүх чихэвч зүуд намайг дулуулсан харин дүү халуумаар уужин долоо уужин юу би мама энийтэй харин бо намайг ямар болж байна аха аха чиний хажууд яха мэдхгүй маяна яна ярилцгийг гэдэг харилцаа хамгийн дээр байрлалдаг би ингээд нэрэлж үр бас энаар харилцаа надтай ярилцаараа байрж аваад харилцаараа нүдэрэ харилцаараа хаварж байгаа тэлэх зуураа цэжин дээр хөндөрлөн магадгүй юм чи байхаа чихэн дээр урсуулхан цэцэрлэгтэй шинжайхаа би магадгүй гэсэн байх сүнстэйгээ хамт архаа зүрх бүх цаг аван зүүн талтай хайртайрахаар юу би дүүрэн дүүрэн хүнтэй өгөн бар бас гүртэй айс марк лайт зүдэ итгэхгүйгээ би тэвэлдэй зүгт намайг дулуулсан харин дүү чиминь ярин бо чихэрлэг харин дүү чихэвч зүгт намайг дулуулсан харин дүү халамар уужин долоо уужин